Ордонд бид нэр Кыргыз элчин сайд яам нээсэн. Харьцсан гоо одоо юу гэдэг нь 2-3 сая 3 сая орчим хүн амтаа. Бас тийм одоо юу гэдэг нь хөгжлийн хувьд бас тийм сайнч биш. За Үзбекистан бол сая бас хэллээ тийм нь 80 тэрбум долларын дотоод нийт бүтээгдэхүүн дээр 30 хэдэн сая хүн амтаа. Төв Азийн улсууд дотор үндсэнд хамгийн нөлөө бүхий одоо нэлээд сайн хөгжиж байгаа юм болсон. Монголоос ч ихсэн бас Европ руу явах одоо бас нэг хамгийн дүрт зам гарцсан. За мөн одоо бас Төв Азийн улсууд руу, Төв Азиад амжаад бас Араб ойрхи орны улсууд руу гарах маш том гарцуулж байгаа. Өнөө тун удахгүй бид нараас Үзбекистан улстай автерийн болон агарын төв хилцээр байгуулна. Ташкент руу шууд нисдэг болно. За мөн одоо бас хятадаар дамжаад Үзбек руу автер хийдэг болно. Яах ч байгаа бид нар үндсэндээ бол одоо Монголоос мах махан бүтээгдэхүүн тээвэрлэж одоо Үзбекий болон цаашлаа Төв Азийн орнууд ойрхи орны улсууд руу Иран Пакистан гэд улсууд руу хүргэх Сауди Араби Эмират. За наашлаад одоо бас тийм үү. Буцаагаад жимс жимсэх нь. Өнөөдөр Монголд одоо зарагдаж байгаа жимс жимсэх нь Үзбекистан Төв Азийн орнууд хэд дахинд 3-аас 5 дахин хямд үнэтэй байд юм байл. Ингээ хоёр талдаа тээвэртэй. Ингээ хоёр тал орны худалдаа эдийн засгийн хөгжөхөд энэ Үзбекистан улстай элчин сайдын байгууллага. За Үзбекистан улстай одоо харилцаагаа хөгжүүлэх нь маш чухал байгаа юм аа. Агарын тээвэр хилцээртэй бол шууд нисдэг болчиход хоёр улсын хооронд иргэд зорчин карго тээвэр хийх болцоо тачаа тээвэр үнцэн донгоцоор жимс жимсгэн тээвэр болцоотой бол ав тээвэр хятадаа дамжаа тээвэр хийх хилцээр хийдсэн энэ хилцээрээд байгаа цааш Үзбекистанд хийснээр үнцэндээ бол Үзбекистан руу монголчууд монгол тээвэрч тээвэр хийгээд мах мах мөтэйгэн тээвэрч очичоо буцаагаад жимс жимсгэн тээвэрлээд ирэх одоо юмс бололцоо боломж бий болох энэ одоо тийм одоо ач нүгэлтэй учраас манай гишүүд бас зөв ойлгосоо Кыргызээсээ илүү Төв Азийн орнууд хамгийн илүү одоо ач нүгэлтэй Элчин сайдын яам бол Узбекистан байгаа. Узбекистанаас гэсэн юмс цааш одоо нислэгүүд задрахад олон улс руу цаашлаад одоо энэ төхөөр Африк руу ойрхи дормын улсууд руу задрахад бас хамгийн дөрт ийм зам байдаг юм байна лээ. Ташкент дэх нисэх худалч гэсэн бол маш сайн одоо задардаг. Ийм одоо нисэх худал юм байна лээ. Тийм болохоор одоо элчин сайдын яам байгуулахад дэмжиж байгаа. Гишүүд бас зүг болох байх ажлууд чинь аа за ойл. Парис 2024 он. За үг хэллээ тийм ээ.